хоонд батлагдсан төрийн бус байгуулагын тухай хууль байгаа. Энэ хуулийг үндсэндээ бол өөрчлөлт холбооны тухай хууль болгож оруулж ирж байгаа юм. Зарим одоо хуулийн дагуу гүйцэтгэх үйл ажиллагаа одоо холбооны үйл ажиллагааг хуулиар зохицуулах нь бол тусдаа хуулиар явах юм байна. Ингэж ойлгож байна. А бусд нь бол энэ холбоо гэдэгтээ бол арах юм биш үү төрийн бус байгуулаг. Нэгдүгээр асуулт бол энэ юун дотор ч би хайгаад олсонгүй төрийн бус байгуулга байгуулагын тухай хуулиа бол өөрчилж яаг юу хүчингү болгож яаг юу энэ ч бол би хайгаад олсонгүй зөвхөн сая илтгэлд бол гарч байна. Нэг хоёрдугаар мэрэгжлийн холбоотой холбоотой асуудал. Энэ 8-ын 3 дээр заасан шүү дээ холбооны гүйцэтгэл төрийн чиг үүргийн захиалтыг засгийн газар батлана гэж. Та хэд ингэ нэг засгийн газар батлана гэж нэг юм оруулж ирэх юм. Тэгээ яг засгийн газар дээр юу гаргаад орж байгааг бид мэдэхгүй ингээд үлдчихэд байгаа байхгүй. Тэрийгээ одоо ийм хүрээний ажлууд эдэргээ тодорхойлж болохгүй юу хуулийн дээр. Тэрийгээ цаана авч үлдчихэд нь шүү дээ. Засгийн газар батлана гэх. Нэгдүгээр нь төрийн бус байгуулгын үйл ажиллагаа засгийн газар батлана гэдэг бол засгийн газрыг хүрээнд ажиллах төрийн бус байгуулга болж хувирах гэдэг наач. Хоёрдугаар одоо нөгөө за би өөр дээрээ ярил л да одоо төр нарийн бичгийн дарга байхад тэр тусгай зөвшөөрлөлтөд холбоотой асуудлууд энэ бол төрийн бус байгуулалт өгс. За дараа нь буцаад сайд болоод ороод ирсэн чинь нөгөөдхийн дахиад боловцсон байсан. Тэгээ дахиад өгс. Гэхдээ ингээд эн чинь тоглоом хийгээд нь шүү дээ. Нэг сайд нь орж ирэхээр өгдөг, нөгөө сайд нь орж ирэхээр болохгүй төрийн бус байгуулгад итгэж болохгүйгээд ингээд хураагаад авчдаг бүгдийг. Эний чинь энэ хуулийн чинь тэр заалч байгаа юм. Өөрөө чинь одоо яриад байгаа одоо яриад гой тайлбарлаад шүү дээ. Энэ тайлбарлаад байгаа үг үсэг чинь энэ дотор чинь харагдахгүй шүү дээ хамгийн гол. Одоо тэр нэг заалт байж сая ардна гэшин асуулаа. Ашигын төлөө бус хуулийн этгээдийг төлбөртэй байж болно гэдгийг дээр. Өөрөө болохоор одоо төлбөрөө бол зорилгодоо ашиглана гэдэг. Тэгвэл зорилгодоо ашиглана гэдэг үг чинь энэ дотор хаана байгаа юм бэ? Тэр үг чинь байна уу? Ашиг олох гэж хуваарлахгүй гэсэн үг үсэг чинь энэ чинь алга байна шүү дээ. Ингээд өөртөө уянгалаа цаагаан хариулаад идэг. Яг цаад дээр энэ цагаан хар дээр цагаан юу цагаан дээр хараар үтсэн юм дотор чинь энэ үг үсэг чинь алга болчиход байна шүү дээ. Эннээс чинь хамгийн гол одоо энэ хуулийн завсард бол хуулийн одоо одоо юу гэдэг гажууд юмнууд чинь цаанаа очиж гараад байна. За бас нэг заалт байгаа маа энэ холбооны удирдлагын холбоотой асуудлууд. Холбооны удирдлагад за төрийн үйлчилгээний албан тушаалд улс төрийн албан тушаалтад гууд одоо орохгүй гэсэн ийм заалт байгаа хаа. За миний хувьд бол хувь хүнийхээ хувьд бол энийг дэмждэг. Ер нь бол улс төржүүлээ наашин цаашин татаад нэг одоо намынхан гарах бол нөгөө нам руу харьяалуулаад нөгөөх нь гарахаа нөгөө тийш нь харьяалуулаад татаж ангаагаад хэдэн тийш нь явуулаад нотгийн зөвлөлч тэр бусад холбоодууд тэр надад ч одоо зөндөө холбоод л ажиллая. Хувь хүнийхээ хувьд бол энийг бол одоо зөв заалт орж иж гэнэ гэж байна. Дөнгөж сая та нэг зүйл хэллээ шүү дээ. Үндсэн хуульд бол бас хүний эрхийг эвлэлд нэгдэх эрхийг хааж болохгүй гэсэн заалтыг бид нар барьж байгаа гэдэг. За энэ хааж болохгүй гэсэн эвлэлд нэгдэх заалтыг хааж болохгүй гэдэг энэ зүйл чинь энтэй чинь бас дахиад зөрчилдөж байна. Үндсэн хуулийн цэц дээр эн чинь дахиж очоод унууд яах вэ? Би хэлж шүү дээ. Хувь хүнийхээ хувьд бол энэ дэмжнэ. Улс төрчлөлтөөс нь хамгаалах, төрийн захиргааны хараа эрх мэдэл дотор орохоос хамгаалах талаасаа бол иргэдийн эрх эвлэлд нэгдэх энэ асуудлыг бол хамгаалсан юм заалт болж байна. Хоёрдугаар тэр үндсэн хуулийнхаа талынхаа заалтыг нь хэлж өгөөч. Хэрвээ өөрөө чинь хэлж байгаа зүйл энэ дотор байхгүй бол энэ дотор чинь хизээ орох юм. Эвлэлд нэгдэх үндсэн хуулиар заасан энэ эрхийг хаахгүй гэсэн заалтаа тэгвэл энэ дотор тодруулж өгөх хэрэгтэй биш үү? Үгүйсгээр. За энэ хариулаа. 85 сайн зэрэг. За, Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Төрийн бус байгуулгын тухай хуулийг хүчингү болох хууль дагалдаж орж ирсэн гэдэг зүйлийг танд хэлмээр байна. За, яг хуу 8-ын 3 дээрх ингээд засгийн газар батлаад хүрээ хязгаар нь ойлгомжгүй байна гэдэг зүйлийг бас шүүмжлэгийг бас ойлголоо. Тэгээд хуулийг бас хилцсгий дэмцсэн тохиолдол бас энийг бас тодорхой одоо шалгуур энтрийг бас оруулж болно. Гэхдээ энэ бол ерөнхийдөө төр өөрөө ямар чигүүргээс салах ирэмэлцэл байгаа юм бэ гэдэг зүйлээ тодруулж засгийн газарт үүрэг болгоод байгаа. А ер нь мэрэгжлийн холбоонд ямар эрх үүргүүдийг шилжүүлж болох вэ гэдэг хуулийн 33 дугаар зүйлийн 5 дээр тодорхой заасан. Өөрөөр хэлэх юм бол үнэхээр яг тухайн салбараа төлөөлж чадах харьцангуй олонх юм уу олонхот ингээд бүрдүүлчээд байгаа сагсан бөмбөгийн холбоо ч гэдэм эсвэл одоо хүнсчтийн холбоо интернет нь ингээд байх юм бол салбарын өрөөнд хэрэгжүүлэх бодлого, шийдвэрийн төсөл боловсруулах, хилцүүлэх
хэрэгжүүлэх хяналтай хууль ажиллагаанд гишүүдэд төлөлд оролцоно гэж байгаа. Одоо нөгөө хууль тогтоомжийн төсөлтөөр аль төрийн бас байгуулгаар авсныг төрийн бас байгуулгын оролцоог хангасан гэж үзэх юм бэ гэдэг асуудлыг жишээ нь энэгээр шийдэж байгаа. Хоёрдугаар салбарын өрөнд мэрэгжлийн хяналтыг за мэрэгжлийг давтан сургах мэрэгжлийн арга зүгээр хангах хууль ажиллагаа эрхэлж болно гэж үзэж байгаа. За төрийн байгууллагаас олгосон эрх хэмжээний хүрээнд мэрэгжлийн үйл ажиллагаа явуулах за мэрэгжлийн зэрэг болох сонгон шалралтыг зохион байгуулах эрхийг хэрэгжүүлж болно гэж үзэж байгаа. За мэрэгжлийн үйл ажиллагаанд баримтлах ёс зүйн дүрмийг баталж мөрдүүлэх асуудал байгаа. За хууль заасан бол салбарын мэрэгжлийн хяналтыг ч гэсэн хэрэгжүүлж болно гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ хуулийн 33-ийн 5 дээр мэрэгжлийн холбоо шилжүүлж болох энэ төрлийн чиглэлүүдийг нэлээн ингэж тодорхой зааж өгч байгаа гэдэг зүйлийг бас танд хэлмээр байна. За яг хуу төлбөртөө гэдэг үйл ажиллагаа байгаа. Тэгэхээр энэ холбоо гэдэг маань заавал энэ хандив тусламжаар үйл ажиллагаа явуулдаг биш, тодорхой бас үйл ажиллагаа явуулж орлого олж болно. Энийг л зорилготой нийцүүлс үйл ажиллагаа зарцуулах хэрэгтэй. Энэ бол таны асууж байгаа асуулт бол 6-3 дугаар зүйл дээр их тодорхой заасан байна. Өөрөөр хэлэх юм бол холбоонд дүрм заасан зорилго үйл ажиллагаа хэрэгжүүлэхийн тулд холбоо эрхлэн явуулах нийт үйл ажиллагааны 50-аас сэтрүүлэхгүй аж ахуй үйл ажиллагаа эрхэлж болно. За энэ аж ахуй үйл ажиллагаа эрхлээд энийг зорилготой нийцүүл зарцуулаарай гэдэг зүйлийг энэ бол 7-6-3 дээр ингээ бас тодорхой ингээ заагаад өгсөн байгаа. Өөрөөр хэлэх юм бол 50-аас сэтрүүлж буюу ингээ хитрхи их бизнесийн үйл ажиллагаа явуулж болохгүй л гэсэн энэ санааг хэлж байгаа. 50 хүртэлтэй бизнесийн үйл ажиллагаа явуул, энийг тодорхой орлого олго, энийг буцаагаад үйл ажиллагаанда зарцуулах энэ одоо эрхийг нь холбоод бол санд бол нээлттэй үлдээж байгаа. За эргээд энэ холбоодын гүйцэтгэх удирдлагад бас улс төрийн албан тушаалтан ч юм уу төрийн захиргааны албан тушаалтан байхгүй байхыг дэмжиж байна гэж та хэлж байна. Гэхдээ үндсэн хуулийн зохицуулалтаа яах вэ гэдэг асуудал байгаа. Тэгэхээр ерөн зүгээр альва одоо иргэдийн бас үндсэн хуулиар олгогдсон эрхийг хууль заасны дагуу хязгаарлаж болдог. За тэр тусмаа энэ хязгаарлалт бол зөвхөн төрийн албаагчдад орж ирж байгаа. Төрийн жинхэнэ алба хашиж байгаагийн хувьд төрийн улс төрийн албан тушаал хашиж байгаагийн хувьд энэ хязгаарлалтыг тавих одоо бүрэн болцоотой гэж үздэг. Өөрөөр хэлэх юм бол улсын хурлын гишүүн эгээ төрийн жин Чадамбен Батэрдэн гишүүн тодруулчихсан. Тэр ашигын бус тодорхой хэмжээний ашиг олж болно л гэдэг. Тэгээд ярьж байгаа зүйл чинь л зөрчилдөл байх шиг байна. Энд та бүхэн ашигын бус хуулийн этгээл гэдэг үгсгээ оруулсан байгаа хаа. Тэгэхээр чинь их ашиг олж болохгүй, бага ашиг олж болно гэдэгс нэг юм их үсэг л та хэд яриад байна. Тэгвэл энэнийх үгсгийнх нь юу гэнэ? Томьёолын засалд эсвэл бага ашиг олж болох төрийн бус юу хуулийн этгээл гэдэг юм юу гэдэг. Ашигын бус гэ та нар ч өөрөө үг үсгийн тодорхой болгочиход байна шүү дээ. Тэгэл эн чинь бага ашиг болуулаад олж болно гэдэг. Эсвэл одоо зөвхөн үйл ажиллагааныхаа хүрээнд зардал эдэр гэдэг юм уу юу гэдэг ингэж бас нэг тодруулж өгөхгүй бол өөрөө үг үсгийн томьёолол чинь ашигын бус хуулийн этгээл гэдэг байх шүү. Энийг нэг хэлдэг. За сайн зэрэг 83 85 За гишүүний асуулт насруулъя. Ашигын төлөө бус гэдэг нэр бол үндсэндээ тогтцсон нэр томь я бас иргэний хуулийн ойлголт байгаа юм аа. Олон улс ч гэсэн ингэж явж байгаа. Тэгвэл гишүүний нэг юм байгаа. Ашиг олох гэдэг чи өөрөө өөр ойлголт байгаа. Энэ дээр бол бид нар орлого олох гэж яриад байгаа байхгүй. Аливаа ингэ тодорхой үйл ажиллагаа явуулаад орлого олж болно. Энийг буцаагаад үйл ажиллагаанда зарцуул. Ашиг олох гэдэг бол тодорхой орлого оллоо, зардлаа хаслаа. Энийг үүсгэн байгуулагч юм уу, хувьцаа эзэмшигт ноогдл ашиг байдлаар хуваарлахыг ашиг хуваарлах буюу ашиг олох гэж ярьдаг. Тэгэхээр бид нэ одоо ялгаагаараа буюу компаниас ялгадах нэг одоо асуудал нь ашиг хуваарлахгүй л гэдэг зарчмаар энэ дээр явж байгаа. Тэгвэл нийт одоо үйл ажиллагааныхаа 50-аас ихгүй хувь нь л одоо энэ орлого аж ахуй үйл ажиллагаа эрхлэх болцоотой байна шүү гэдэг зүйлийг хэлээд одоо энэ хууль дээр тусгасан байгаа гэдэг зүйлийг танд хэлье. За Чадамбен Батэрдэн гишүүн нэг минут тодруулъя. Эвлэлтэн нэгж байгаа холбоон дотор орж байгаа гишүүч нь өөрөө чи ашиг авахгүй л гэдэг шүү дээ тодорхойлоод. Хувь хүн нь одоо ашиг авахгүй гэдэг. А тэр холбооч нь өөрөө тодорхой хэмжээний бас ашигтай л ажиллах гэдэг шүү дээ тэгвэл. Зөв. Миний ойлгосноор холбоо нь ашигтай ажиллаж болно. А иргэн ашиг авахгүй. Эвлэлтэн нэгж байгаа иргэн ашиг авахгүй гэдэг шүү дээ. Би тэгж ойлгосон зөв. Холбоо бол ашигтай ажиллаж болно. Холбоон дээр хоримтлал үүсэж болно. Зардаасаа гадна. Энэ чинь бас ашиг биш үү? Зөв үү, тэ? Тэгэхээр
ашигын бус хуулийн этгээд гэж байгаа болохоос хуулийн этгээд дотор ажиллаж байгаа иргэн ашиг олохгүй гэсэн үг үсэг биш шүү дээ. Хуулийн этгээд чинь өөрөө ашиг олохгүй гэсэн үг үсэг шүү дээ наад чинь. Ашигын төлөө бус хуулийн этгээд гэж байгаа байхгүй дээ. Түүнээс дотор нэвдлэлтэнд гэсэн иргэдэг хэлж байгаа биш наад чинь. Найн тав, сайн зэрэг найн тав. Да, таны асууж байгаа асуулт зөвөө. Ер нь тодорхой төрийн бус байгууллага буюу энэ холбоод маань орлого олж болно. Орлого. За энийг зардлаа хасаад торох тодорхой хуримтлал үүсгэж болно. Үүнийгээ буцаагаад үйл ажиллагаанд зарцуулах асуудал байгаа. Яг энийг ашиг гэж бас хэлж болохгүй гоо. Орлого гэж хэлэх ёстой. Тийм учраас бидэд энийг ашигын төлөө бус гэж байна. Тийм эн дээр бас нэг инүүнтэйгээ уялдуулж орж байгаа заалт нь ийм учраас аж ахуй үйл ажиллагаагаа буюу бизнесийн үйл ажиллагаанд тухайн одоо холбооны 50-50% хэтэрч болохгүй шүү гэдэг зүйлийг хэлж өгч байгаа. Олон улсын жишгтээ бол 20-30% байдаг. Энийг манай иргэний нийгмийн одоо байгууллагууд энэ бас Монгол улсын хувьд бол тохиромжгүй байна. Энийг өсгөж өгөөч гэдэг үднээс одоо хандсан учраас засгийн газар дээр боловсруулахдаа бид нэгийг 50% тохиолж байгаа. Түүнээс биш бусад улс орнуудад бол үндсэндээ энэ толбоод энэ сангууд бол үйл ажиллагаа бизнесийн үйл ажиллагаа 20-30% хэтрүүлэхгүйгээр л эрхэлж болох энэ одоо зохицуулт одоо бус дорнд бол үйлчилдэг. За Батмрын энэ хоёр гишүүн асуулт сууна.